40 хавар 40 намар ээлжлэн өнгөрч дурсамж бүхэн сэтгэлийн гүнд мэджээ. Дунд говийн уудан тал шиг ухаан хайрлсан дундуршгүй эрдмийн ундрах болсон багш нар минь хүүхэд насны гэнэн мөрөөдөлд жигүүр ургуулж хүний хорвоод зөв алхах ухааныг зааж номын мөрөөр биднийг хөтлөн дагуулсан номин эрдмийн эзэд та бүхэн минь самбарын өмнө зогссон тань саяхан мэт санамсаргүй алдааг зассан нь өчигдөр мэт он цаг өнгөрсөн ч мартагдсангүй оюун ухаанд цэнсэн та нарын минь сургаал. Өнөөдөр бид амьдралын өөр өөр замд өөрийн гэсэн мөрөө үлдээн явна. Өсөж өндөж хүн болж чадсан бүхэн маань өвлүүлсэн эрдэм хүмүүжлийн тань үр билээ. Амьдралын өргөн замд хөтлөн оруулахдаа алдаа оноог минь төвчин сургасан бод багш танаа. Эрдмийн гэрэл асааж өгсөн ачийг тань энхэн насандаа бид мартахгүй. Энэрэл хайр ухаан сургаал бүхнийг тань эргээд өнөөдөр талархан дурснаа. Буурал болсон ч багш минь та бидний сэтгэлд үргэлж залуугаараа бүтээсэн шав нарынхаа амжилт бүхэнд бахархлын инээмсэглэл тодруулж яваарай. Нэг ангид инээж нэгэн насны дурсамж бүтээсэн мандуудаас минь нэг хэсэг нь өнөөдөр Тэнгэрийн од болон гэрэлтжээ. Бидний нөхөрлөл цаг хугацаанд үл бөхөх мөрөө үлдээж бид та нарыгаа үргэлж хайрлан хүндэтгэн дурснаа. Нэгэн ангийн хаалгаар алхан орж нэрээ мэдлзэн танилцаж үерхсэн урд хойноо суугаад шимнэлдэж байсан унган багын найзууд минь сайн байцгаана уу? Цаг хугацаа биднийг өөр өөр зүгт хөтөлж амьдралын урсгал өөр өөр хэмнэлээр хөвсөн ч ахиад уулзахын цагт зүрхний утсыг хүнддэг ангийн минь ор адисгал яг л хэвээрээ том хүмүүс болж амжилт гаргаж яваач тоглож өссөн дүрсгүй зангаа бид мартаагүй. Хэцүү үед түшиг хамгийн найдвартай түшиг хүүхэд насны минь голомт та нар минь билээ. Залуу насны дэврүүн гинэн дурсамжууд захидал болон зүрхний гүн цадгалаатай амьдралын замд хичнээн холдон одсон ч ангийнхан гэдэг нэрээрээ бид нэгэн цустай. Зүсээ хувиргаагүй чин үнэнч сэтгэлээр зөвхөн намайг л гэж инээмсэглэн өгддөг үеийн үед миний бахархал байх үнэн ч ангийн найзуудтай хайртай шүү. Хонхны дуу шувууд шиг нисэн одож холын жимээр бид өөр өөрийгөө хайсан ч хүүхэд насны минь хамгийн гэгэн дурсамж хүн бүрийн сэтгэлд ангийнхан минь хэвээрээ. Багшийн заасан үг самбарын цагаан шохой багын минь шог яриа гинэн цайлган инээд ангиараа дуусан дуу хамтдаа гүйсэн гудамж ахиад олдохгүй тэр өдрүүд зүрхэн дуянгална. Нэг л мэдэхэд он цаг ус шиг урсаж нүүрэнд минь амьдралын ухаан суусан ч нүд рүү чинь хараад л би хуучин хэвээрээ болж нөгөө л ширээнийхээ ард суух шиг болдгоо. Хаад чавсан нэг нэг халуун сэтгэлтэй хамгийн нандин залуу насаа хамтдаа үдсэн амжилт бүтээл зовлон жаргалаа хуваалцдаг ангийн минь найзууд та нартаа баярлалаа. Жил жилийн урсгалд бид улам бүр тодорч жинхэнэ нөхөрлөлийн үн цэнийг ухааран хонгор багын найзууд минь урт насалж удаан жаргаарай. Хожмын өдөрч бүгдээрээ нэмцэглээд л уулзацгаав. Нэг ангийн босгоор зэрэг алхаж явсан бид нэгэн үеийн мөрөөдлөө тээж өссөн бид он жилүүдийн уртад зам мөр өөрч гэлээ омог бахархал болсон андууд минь та нар юм шүү. Бидний дундаас эрдэм түгээсэн багш нар төрж бидний дундаас инрэл түгээсэн эмч төрж тал нутгаа түшсэн малчин анд минь би таван хошууныхаа буянд түшиг болсон малын эмч би шинжлэх ухааны замд хүчин зүтгэсэн лаборант би шинэ бүтээн байгуулалтыг босгосон инженер би гэрэл түгээж улс орноо хөгөлсөн гэгэн хөдөлмөрийн эзэн цахилгаанчинч би хуульч болж үнний дэнлэг өндөрт өргөж хүнлэг нийгмийн төлөө хичээл зүтгэлээ зориулж яваа эх орныхоо хөгжилд өөр өөрийн өнгөөр нэмэрлэж эгэл хөдөлмөрөөрөө амьдралын зүгийг бүтээжээ. Нэгэн ангийн нөхөрлөл ийм хүмүүн хөрч нэгэн үеийн бахархал юм шүү та нар минь. 40 жилийн асаас өнөөдөр бид уулзахад дурсамж бүхэн зүрхэнд нь дахин бэлгэрэх шиг нас нэмсээр аав ээж болсон намд нэмсээр өвөө эмээ болжээ. Он жил өвдөрсөн ч нөхөрлөл хуучрахгүй одтой насны нөхөрлөл дурсамжид мөн. Насны намар айсууч нөхөрлөл хөгшөрдөггүй намрын нар шиг дүлгөөнч гэрлээ алддаггүй. Ангиараа хамтдаа дулсан тэр сайхан үеэ алтан дурсамж болгон мөнхөн нандинны найзуудаа.